За өглөөний минь. За тэгээд манайхан хүүхдүүдтэйгээ тэр дасгалуудыг хийгээд яг өөртөө гарч байгаа үр дүнгуудээ за хүүхдээ би юун дээр итгэлгүй болгоод байна гэдгийг анзаараад өөрсдийгөө анзаараад эхэлж байгаа нь айгүй гоё яагаад байгаа шүү. Тэгээд мэдээж бид нар мэддэггүй байсан юм чи өнөөдөр анзаарсан зүйлээ буцаагаад юу гэхээр ингэж болохгүй шүү дээ гэдэг зүйлээр өөрсдийнхээ харилцаандаа өөрчлөлт хийгээд явнаа гэсэн үг тийм. За өнөөдрийнхээ хичээл дээр би та нартай яах вэ гэхээр би хэрхэн магтаж зэмлэх юм бэ? Бид нар заримдаа хүүхдээ магтдаг, зэмлдэг тийм. Зэмлэх үе байдаг, магтах үе байдаг. Гэхдээ юу вэ гэхээр хэрхэн хүүхдээ ирээдүйд итгэлтэй болгоход нь магтах юм. Хэрхэн одоо сэтгэлийн шарах үлдээггүйгээр зэмлэх юм бэ гэдэг дээр одоо ярилцъя. За та хүүхдээ хэр магтдаг вэ? За манай бичээд өгөрөө те хэр магтдаг вэ? Яг юу гэж магтдаг вэ? Энэ дээр бас за бид нар заримдаа юу гэхээр хүүхдүүдэд юм хийхэд юу гэхээр магтдаг. Ямар нэгэн зүйл хийгээд хүүхд нь урамшуулдаг. Урамшуулгахдаа яг ямар үгээр урамшуулдаг вэ? За өнөөдөр хамгийн наадтай сайн бай. Болж гин. Тэ? Миний хүү сайн шүү. Мундаг шүү гэдэг үгийг магадгүй хэрэгэлдэг баг. Маш ихээр хэрэгэлдэг. За эсвэл одоо юу гэдгийг зүгээр нэг юм магтах ёстой гэдэг үднээсээ магтаад байна уу? Магадгүй одоо тухайн зүйл нь тэр хүүхдийн хийж байгаа хичээл зүтгэлийг нь үнэлж магтаад байна уу гэдэг дээр бид нараас анхаарах хэрэгтэй юм билээ. Тэгэхээр та яг юу гэж магтдаг вэ? Бичээд өгөөрэй тий. Та юу гэж магтаж байна? Сайн байна л гэдэг юм уу тий? Эсвэл одоо юу гэдгийг нэрээ тэр зүйлийг хийж байгаа нь сайн байна шүү гэж юм уу тий? За. Уралдаанд ороод амжилт үзүүлэхэд нь ёстой мундаг байлаа. Чиний хичээсний үр дүн штэ. Чи давтаагүй бол ийм амжилт гарахгүй байлаа гэд магтсан. Яг зөв. Бид нар хичээл зүтгэлийг нь тэр хийсэн үйлдэлийг нь магтах юм бол хүүхэд маань нөгөө илүү би цаашаа бүр илүү хийж чадна штэ гэдэг итгэлтэй болж өгдөг юм байна. За тэгээд өөрийнх нь хичээл зүтгэлийг үнэлж байгаа хүүхэд юу гэхээр дараагийн зүйлийг хийх боломжтой гэж олж хардаг. Өөрийгөө үнэлж эхэлдэг. Нэрээ би хичээсэн штэ. Нэрээ би одоо ахаад жоохон давтчихвал илүү амжилт гарах боломжтой юм биш үү гэдэг зүйлүүдийг олж хардаг юм байна. За тэгээ манай солонгой маань бас их зөв хүүхдээ урамшуулсан байна тийм ээ. Урамшуулдаг ээж ах нэ. За тэгвэл бид нар хүүхдээ яаж магтдаг юм бэ гэхээр ихэвчлэн бид нар нэг юм 3 байдлаар 3 үгийг санаагаараа ээжтэй тусалсанд баярлалаа гэхээр дараа нь хүүхдээ юу гэхээр санаагаараа ямар нэгэн зүйл хийдэг хийхээр ээж урам өгдөг юм бэ. Би болтгийм байх гэдэг мэдрэмжийг аав. Яг зөв байгаа тийм ээ. За 3 янзаар бид нэр хүүхдээ ерөнхийд нь магтдаг. За нэгдүгээрт нь бол за ямар ч юм магтах ёстой би хүүхдтэй урам өгөх ёстой гэдэг үднээсээ тэгэхээр ёс төдийн магтаалуудыг хэлдэг. За бид нэр ихэвчлэн энийг айгүйг ашигладаг тийм. За сайн байна, мундаг байна. Яг юу нь мундаг юм? Юу нь сайн гэдэг дээр өөрсдийнхээ тэр хүүхд урам авах зүйлийг хэлдэггүй. Сайн байна, мундаг байна гэдэг зүйлийг ихэвчлэн хэлээд байдаг. За энэ нь юу вэ гэхээр хүүхд яг юу нь мундаг байгаагаа мэдээгүй хүүхд мундаг байхын тулд сайн байхын тулд л зүйлийг хийж байгаа юм шиг сэтгэлтэй болчтой. За тэгээд дараа нь нэг юм магтаагүй үед мундаг байна, сайн байна гэдэг үгийг хэлээгүй үед юу гэхээр хэлээгүй үед
Ээж би мундаг байгаагүй юм байна. Нэг юм мундаг сайн гэдэг үгээр ташуур хийж явчих гээд тэр үгийг хэлээгүй тохиолдолд унчих гад өөртөө итгэлгүй болоод би чадаагүй юм биш үү? Намайг мундаг гэж хэлсэнгүү, намайг сайн гэж хэлсэнгүү гэдэг тэр зүйлийг өөртөө бий болгочих гээд байдгаа. Би рекорд хийсэн байна. За хоёрдугаарт нь хүндэн фокуслаж бид нар магтаалыг заримдаа хийдэг. Яг тэр хүнээ ямар байгааг нь хүрхий юм аа, илдэг юм аа, толгой сайтай юм аа. За зөвхөн хүндэн фокуслаж хийгээд ахаар хүн өөрөө юу вэ гэхээр биел гэдэг юм нэг дөвөл гэж бусдаас илүүтэй биел сайн байх хэрэгтэй нөгөө хит магталт гэдэг юм явагдаад ирэхлээрэ бас юу вэ гэхээр одоо би сайн байхгүй нэг тохиолдол байгаа шүү дээ тийм ээ. Тэр тохиолдолд юу вэ гэхээр хамаг итгэл урам нь хугарчих гад байдаг. Би хөөрхөн шүү дээ. Тэгээ өөрөөс нь хин нэгэн хөөрхөн юм аа гэд хажууд нь бас нэг хүүхдийг хэлчих юм бол юу гэхээр өө би биш юм байна гэдэг зүйлийг өөртөө бий болгоод өөрийнх нь хамаг итгэл урам ончих гад байдаг талтай. За үйл явцад нь фокуслсан магтаал нь болохоор янз бүрийн оролдож, туршиж, хийж, хичээж, үзэж байгаа тэр зүйлүүдэд нь юу гэхээр фокуслаж магтах нь хүүхдэд юу гэхээр ахаа цаашаа хийх урам зоригийг батрааж идэг, итгэлийг өгж идэг, өөрийгөө үнэлэх үнэлэмжийг нь илүү нэмэгдүүлж өгч идэг байна. Тэгвэл бид нар аль магтаалыг илүү ашиглаж болох уу гэхээр ер нь бол 3 дахь байдлаар хүүхдээ илүү магтаж өгөх нь зөв юм байна. Хүүхдэд маань илүү урам зориг, итгэл, үнэмшил, за өөрийгөө үнэлэх үнэлэмж, өөрийн үзэл бодлоо илэрхийлэх тэр байдлыг олгож идэг байна гэж. За тэгвэл ёс төдий магтах нь ямар сул талтай юм бэ гэхээр магтаалаас хамааралтай болох гэдэг. Нэрийг хүүхдүүд минь нөгөө сайн байна гэдэг үгээ сонсохгүй бол ажил нь явахгүй, амьдрал нь явахгүй, хичээлээ сайн хийхгүй байх магадaltaй болчих гээд байдаг. За яг юу хийж байгаа вэ гэдэг сонирхлоо алдчих гээд байдаг. Нөгөө л үгийг сонсдог хин нэгэн болж хуурчих гээд байдаг. За өөрийгөө сорих дараагийн зүйлээ хийгээд сэтгэл зүгээ бууруулж эхэлдэг өгөөд зөвхөн би яаж сайн байх вэ? Би яаж мундаг байх вэ гэдэг дээр фокуслж гаддаг. За мотиваца бууруулчих гаддаг. Зүгээр л мундаг байхын тулд, сайн байхын тулд нэг өнөөдрийн даалгаврыг хийж дуусгах гэдэг дээр фокуслна. Сайн байхын тулд өнөөдрийн энэ өгсөн ажлыг нь гяс хийчээ, хурдан хийчээ гэдэг дээр фокуслахаас илүү сайн хийчээ. Энэндээс би юм сураад авчихъя гэдэг зүйлүүд энэ нь надаа ямар ашиг тустай юм гэдэг дээр дараагийн зүйлийг яаж хийх вэ гэдэг дээр би энийг чадчих байгаа юм чинь дараагийн зүйлийг чадах юм байна гэдэг тэр зүйл дээр фокуслахаа болчдөг гэсэн үг байна шүү дээ. Тэндээс мотивац яг тэр хийж байгаа юмнасаа мотивац авахаасаа илүүтэйгээр нөгөө бидний хэлж байгаа сайн гэдэг, сайхан гэдэг, болж ийн гэдэг, мундаг байна гэдэг үгийг сонсохын төлөө фокуслаад явчихдаг гэсэн үг тийм. За тэгвэл бид нар хэрхэн зөв магтах юм бэ гэж тийм. За үр дүнгээс илүүтэйгээр явцыг нь магтах. Сайн байлаа, мундаг байлаа гэхээс илүүтэйгээр чиний хийсэн хичээл зүтгэл, тэрэнд хандж байгаа хандлага чинь, хийж байгаа арга чинь сайн байна. Зөв байна. Болоод байна шүү. Тэ? Хичээгээд байгаарай. Чи энэс илүү хийж чадна гэдэг тэр үр дүнгууд дээр нь илүү фокуслаж өгөх нь тийм ээ. За илүү дэлгэрэнгүй магадгүй чи үнэхээр хичээсэн болоод ингэсэн байна. Энэ чиний хичээсэн үр дүн. Чи энийг хийхдээ үнэхээр хичээсэн байна тийм үү гэдэг юм уу тийм. Ямар нэгэн байдлаар асуултаа бид нэр юу гэхээр хүүхдүүдэд урамшуулж магтах нь. Энэ тохиолдолд хүүхдүүд маань юу гэхээр нэрээ би чи нэрээ хичээсэн байна те энийг хийх гэж асуухад тийм ээ би хичээсэн.
Тэрний цаана юу гэдэг вэ? Би улам хичээж чадах байхгүй гэдэг мотивац өгч эхэлдэг. Тэгэхээр ээжүүд маань, аавууд маань илүү одоо юу гэдгийг үр дүндээ суурлаж, үр дүнгийн хичээл зүтгэлийн хандлагын илүү дэлгэрэнгүй магтах хэрэгтэй байна нэ. За тэгээ бид нэр өөрсдөн дээрээ гоё дүгнэлт хийгээд үзээрэй. Би яг яаж магтдаг вэ? Нэрэл мундаг гэдэг юм уу? Нэрээ хүүхэд минь нэг мундаг сайн гэдэг үгээр ташуур хийцэн явж байгаа юм биш үсттэй. Би яг яаж магтдаг вүлээ? Та хичээл зүтгэлийг нь үнэхээр тэр үйл явдалд нь болж байгаа хандлагыг нь тэр хүүхдээ хийж байгаа хандлагыг нь үр дүнгээс илүүтэйгээр хандлагыг нь хийж байгаа аргыг нь магтаж чадчихэв. Юм хийлгээд чи энэнд хандж байгаа хандлага чи аягүй сайн байгаа тийм. Чи үнэхээр хичээлээ шүү. Чи үнэхээр сэтгэл зүрх гаргаж хийсэн шүү. Хийх гэж оролдсон чиний арга чинь ингэж хийсэн арга чинь их сайн бай гэдэг үгнүүдийг хэлж магтах нэ тий. За өнөөдөр бол та нартай юу гэхээр илүү одоо яг бодтой жишээнүүд дээр яаж магтах вэ гэдэг дээр хэдүүлээ ярьсан. За тэгээд та хэд маань яг эндээс эхлээд өөрийгөө анзаарч эхлээрэй. Хүүхдүүдтэй яг үйл явдалд нь фокуслсан магтаалуудыг хэлэх гэж шилжээрээ одоо хэлж эхлээрэй. За энэ дээр одоо яг ёс төдий магтаал үйл явцад нь фокуслсан магтаал хоёрыг илүү одоо бидний амьдрал дээр хүүхдүүд дээр маань маш олон байдаг жишээн дээр гаргаж та нартай харуулахыг хичээсэн байгаа. За хүүхдүүд маань хичээлээ хийдгээ. Хичээлээ хийхдээ хүсгээ. Хичээлээ их сайхан цэвэрхэн биччихсэн байгаа тохиолдолд та яг юу гэж магтдаг вэ? За сайн бичсэн байна гэдэг үгийг. За би бол хэрэгэлдэг байсан тий. Сайн байна гэдэг үгийг мундаг вэ штэ миний охин. Тэгвэл бид нар одоо зөв магтахын тулд яг уу гэхээр чи маш төвлөрч үтчихээ. Төвлөрч үтсэн учраас яасан цэвэрхэн бичсэн байна. Дахин бичсэн учраас чи яг уу гэхээр дахин бичиж хичээл зүтгэл гаргасан учраас чи их цэвэрхэн бичсэн байна гэдэг үгийг хэлэх юм бол төвлөрөөд бичвэл бичин их сайн юм биш. Дараа нь ямар нэгэн зүйл хийхдээ юу гэхээр ээж дээр төвлөрч бичээд их сайн бичсэн байна гэж намайг багтсан учраас би нэг төвлөрөөд үзье. Би дахин хийжээж магадгүй одоо амжилтанд хүрэх юм байна. Нэг хийгээд мундаг байж чадахгүй, сайн байж чадахгүй болохоор хүүхд юу гэхээр урам нь огорчдөг. Магадгүй дахин бичсний дараа би юу гэхээр илүү сайн болдгийм бэ. Ямар нэгэн зүйлийг оролдоод үзчихээж амжилт гарах юм биш үү гэдэг зүйл сэтгэлгээнд нь сууж өгдөг. За өөрөөр бид нар яаж магтаж болох вэ? Яг энэ үед тий? За илүү гоё дэлгэрэнгүй яаж магтах юм? Илүү чөлөөтэй асуултын байдлаар яаж магтах юм гэхээр бичсэн үгсийг нь харахад үнэхээр чамаас ирч хүч мэдрэгдэж байна. Хичээл зүтгэл харагдаж байна гэдэг байдлаар магтаж болох. Тэгвэл юу гэхээр би энийг хичээгээд бичсэн юм бэ. Илүү хичээх юм бэ. Би чадж байгаа юм байна гэдэг тэр. Өөрөө бичих үедээ бичих ямар байсан бэ? Юу гэж бодсон бэ? Тэ? Хүүхдээс асуух нь шүү дээ. Чи бичих үедээ ямар байсан? Юу гэж бодсон бэ? Гэдэг асуултуудыг асуув. Тэгээд юу вэ гэхээр ийм магтаалыг сонсож байгаа хүүхд маань би улаан хичээх ёстой байна гэж бодчихъя. Би хичээл зүтгэл гаргах ёстой байна. Үнэхээр би энийг хичээж бичлээ шүү. Бичиж байхдаа би сайн бичих гэж хичээжсэн гэдэг юм уу? Ийм хариултуудыг хэлнэ. Энэ нь юу гэхээр хүүхд хичээх юм бол ямар нэгэн зүйл
хүрж болдог, амжилт ирдэг. Хичээл зүтгэл хэрэгтэй, тууштай байх хэрэгтэй гэдэг зүйлийг хүүхдэд суулгаж. Яаж та хэд минь ингэж одоо хүүхдтэй магтаал өгч чадчихэв үү? Хаашаа гүйчлээ тийм. За дараа нь бид нарт бас нэг тохиолддог явдал бол яг уу гэхээр хүн тусалсан үед хин нэгэнд найзтай нэг настай хүнд тусалсан үед нь юу гिचлгүй ээжтэй тусалсан үед нь тий нэрээ санаагаараа тусалсан байх нэ. Түрүүн манай солонгоо яг ингэж магтдаг гэсэн байсан тий. Санаагаараа ээжтэй туслаад өгсөнд баярлалаа. Гэдэг үгийг хүүхд эндээс юу гэхээр би санаачлагаада ямар нэгэн зүйл хийж чадах юм биш үү гэдэг мэдрэмжийг авах гэсэн. Би хүсвэл хийж болох юм биш. Заавал ээжийг тэг гэхээр нь тусал гэхээр нь туслах биш, хийгээд өг гэхээр нь хийх биш. Би санаачлагаараа хийж чадах нэ. Би өөрөө санаачлагтай сайн хүүхэд биш үү? Гэт дараа нь цаашлаад юу гэхээр шин зүйлийг санаачлах өдөөлт мотивац болно гэсэн. За зүгээр ёс төдий магтаал юу гэхээр зааш аргагүй миний хүү юм аа. Сайн байна. Чи шүү гэдэг ч юм уу те. Тэгэхээр нөгөө хүнд нь фокуслаа явуулчих штэ те. Тэгээ миний хүү л болохоор бүгдийг ялах хэвээр, миний хүү л болохоор бүгдийг чадах хэвээр гэж бодсон. Тийм мэдрэмжийг өгч байгаа нь хүүхдэд өөрт нь нэг юм. Дараа нь юу гэхээр чи энийг хийж чадсангүй гэдэг үгийг даах чадваргүй болчихдог. За өөрөөр яаж магтаж болох вэ? Хамт хийсэн болохоор тэ надад туслаад өгсөн. Тэгээ хамт хийсэн болохоор хурдан дуслаа шүү. Хамт хийсэнд баярлалаа. Гэдэг үгийг хэлж болох юм. Хүнд туслахдаа хамгийн их хичээж байсан юу байсан бэ? Чи ээждээ яагаад туслая гэж бодсон бэ? Хүнд туслах сэтэл яанаас төрсөн бэ? Гэдэг ч юм уу асуултуудыг асууж эхлэх нь хүүхдэд эргээд хүнд туслах чинь ийм юм биш гэдэг сайн зүйлүүдийг, мотивацийг, итгэлийг, урамыг өгдөг гэсэн. За дараагийнх нь найзтай ээлдгээр хандсан үед нь бид нар ээлдэг харилцааг бий болгох гээд ээлдэг харилцаатай хүүхэд гарч ирэх гээд. Энэ үед нь бид нар урамшуулах юм бол хүүхдүүд маань тэгэхээр хүн болгонтой ээлдэг харилцаа өрнүүлдэг болж эхэлнэ. За найзтай ирж хүч өгч инээлгсэн байна шүү. Сайн байна. Чи найздаа мотивац өгсөн байна. Найздаа зөв зүйлийг бэлгэлсэн байна. Гэдэг мэдрэмжүүдийг тэр хүүхдэд өгөх. Тэгэх юм бол юу гэхээр дараа дахиад тэр хүүхд маань зүгээр л сайн тэр хүүхд сайндаа биш ээлдэг харилцааг төрүүлсэн найзтай сайн байгаад байна гэдэг үгнээсээ мотивац аваад дараа хүнтэй ээлдэг харилцаагаар харилцсан гэсэн. За зөвхөн хүнд нь фокуслах юм бол чи их ээлдэг хүүхэд шүү. Тэгэхээр би өөрийгөө л ээлдэг гэж бодчихно. Би хинэгэнтэй ээлдэг харилцнаа гэдэг дээр юу гэхээр бас фокуслахаа болчихно гэсэн. За өөрөөр яаж хийж болох вэ гэхээр тоглоомоо өгч тус тоглуулад найз нь баярлсан баха тийм ээ гэдэг асуултыг асуув. Найз нь үнэхээр тэр үед баярлсан харагдаж ийсэн. Хүүхд юу гэхээр би хин нэгэнд
хинтийг нэг нь урам өгдөг юм байна. Хин нэгэнд одоо хин нэгнийг баярлуулж чаддаг юм байна. Би хамтраад юу гэхээр найзтайгаа юмаа хувааж болдго юм байна. Хамтраад ажиллаж болдго юм байна гэдэг сэтгэлгээ өнөөдрөөс сурч эхэлэх гэсэн. Илдэг байж болдго юм байна гэдэг зүйл маань л яваад тахна шүү дээ, тий. За найз нь уйлж байвал яасан дээр юм бол доо гэнэ илдэг харилцаагаар харилцуулахын тулд тий асуулт асуу. Магадгүй би очиод аргадах хэвээр болов гэдэг зүйлийг би илүү илдэг байх хэвээр болов гэдэг зүйлийг бодуулах нь биш тий хүүхдтэй. Би илүү найрсаг байх хэвээр байна гэдэг зүйлийг би өөртөө хэн нэгэнтэй тоглоомоо хүртэл хуваах хэвээр байна гэдэг зүйлийг бодуулах нэ. За бид нар гадаад байдлыг нь багтдаг яг хүүхдийнхээ. За тэгээ гадаад байдлыг нь магтах үедээ яах вэ гэхээр ер нь ёс төдийн магтаал дээр бол чиста хөөрхөн шүү. Ёстой үзэсгэлэнтэй юм аа, царайлаг юм аа гэдэг нэг юм магтаалуудыг хэлдэг. Харин бид нар тэрийгэ үйл явцад суурилсан, фокуслсан магтаал болгохын тулд яах вэ гэхээр юу өмсөх вэ гэдгээ өөрөө шийдэж чадсан байх шүү. Тийм болохоор хөөрхөн харагдчих. Нөгөө шийдвэр гаргахыг нь бид нэр юу гэхээр онцолж дээ тий. Чи шийдвэр гаргаж чадчихэв. Оновчтой шийдвэр гаргаж чадчихэв шүү гэдэг урамыг хүүхдэд өгч. Эндээс хүүхд юу гэхээр би оновчтой шийдвэр гаргаж бие дааж чаддаг юм бэ. Миний сонголт зөв юм байна гэдэг өөртөө итгэх итгэл өөрийн одоо юу гэдгийг сонголтондоо үнэнч байх. Тууштай байх. Тэр зүйлүүдийг олж авдаг байна. За өөрөөр юу гэх юм? Ер нь сонголт чинь дажгүй шүү гэдэг үгийг хэлэх юм бол юу гэхээр бас болох нь. За хамгийн дуртай өнгө нь юу вэ гэдэг ч юм уу те. Хүүхдээсээ асууна. Нөгөө өмссөн хувцсыг, нөгөө хөөрхөн байгаа байдлыг нь гадаад үзмжийг нь магтах үедээ. Тийм болвол юу гэхээр хүүхэд илүү сонгох, шийдвэр гаргах. Тэгээл хүүхэд маань ирээдүйд эргээл юу гэхээр тэрэн дээрээ илүү өөртөө ихтэй болоод эхлэх юм бол ажлаа, мэрэгчлээ, амьдралаа, ханаа тийм бид нар дандаа л сонголтын тунд, шийдвэрийн тунд амьдарч идэг шүү. Тэн дээрээ илүү өөртөө ихтэй хин нэгнээс хараад хин нэгний одоо өөрийн гэсэн үзлэхгүй болоод сонголтоо хийж чаддаггүй болохоор хин нэгнийг хараад гоё юм шиг санагдаад өөрийн гэсэн үзлэхгүй магадгүй одоо юу гэдэг ажил амьдрал дээр тийм байгаад байдаг шүү дээ тийм хүмүүс. Тэрэнд нь бид нэр тийм үзүүлэх юм ээ. Үгүй нь яагаад тийш явж юу? За одоо үгүй дараагийнх нь жишээ. За шалгалтын дээрээ сайн дүн авсан үед нэр тохиолддог тийм. Ээжээ би өнөөдөр онц авчлаа гэж. Ээжээ би 100% авцсан. За тэр үед нь чистэ толгойс тайтай байна. Сайн хүүхэд гэдэг магтаалыг хийлээд сайн байна гэдэг зүйлийг хийлээд бид нар дуусчдаг байж болохгүй нэ. Юучлгүй. Үнэхээр хичээл зүтгэлчин харагдчихэ шүү. Чи нэр өдөр алган хичээл зүтгэлчин одоо энэ ахгүй юу да. Зөвхөн тэр нэг шалгалтын дээр онц авах нь тэр нэг өдрийн асуудал биш байх нь шүү. Хүүхд өдөр алган хичээх ёстой. Тэр үр дүнгууд нь эцэстээ танд амжилт
авчирдгийг бид нэр хүүхдүүдтэй зааж байгаа, сургаж байгаа гэж болж. За өөрөөр яах вэ гэхээр чи үнэхээр асуулт бүрийг анхааралтай уншиж, төвлөрч тий хариулж байсан болохоор хариулсан болохоор магтгүй ганц авсан байх нэ гэдэг зүйлийг хэлэх юм бол би нэрээ илүү одоо анхааралтай байх хэрэгтэй юм биш үү? Илүү төвлөрөх хэрэгтэй юм биш үү? Тэгвэл би нэрээ чаддаггүй юм биш үү? Тэгээ дараагийн удаа хичээлээ хийхдээ ч юм уу хичээлээ хийхдээ илүү төвлөрдөг, илүү анхаарлаа хандуулдаг нэгэн болчтой. Магадгүй энэ удаагийн шалгалтын дээр хамгийн ихээр мэдэж авсан зүйл нь юу байсан бэ гэдэг юм асуулт асууж байна. Сайн байсан юм шүү дээ. Гэтэ чи яг энэ шалгалтын дээр юу мэдэж авсан бэ? Өөрөөр хэлбэл нэг юм дүн биш бидний юу мэдэж авах нь айгуу чухал гэдгийг хүүхдтэй ойлгуулж байгаа. Хүнээс хуулаад зөө авсан байж болно ахгүй юу? Тэр нь явцтай юу? Хэрэгтэй юу? Өөрөө хичээсний үр дүнд, өөрөө тодорхой мэдлэгтэй болсны үр дүнд зөө авах нь, онц авах нь, сайн дүн авах нь хүүхдэд ашигтай гэдгийг хоёлаа хүүхдүүдтэй урамын үгээр давчуулаад өгч байгаа байх нэ. За одоо тэгвэл хэрхэн зэмлэж гин вэ гэдэг хэлцээ тий. За та хэд маань хэр зэмлдэг вэ хүүхдүүдээ? За бид нар бол зэмлдэг тий. Чи ингэсэнгүй тэгсэнгүй наа чин буруу агаад байна. Биш шүү. Одоо бидний хэлдэг үгүүд их гоё гарч ирнэ. Тэгэхээр та яаж зэмлдэг вэ манайхан бодоод үзээрэй. Тэгээ буруу зэмлэх маань юу вэ гэхээр бид нарыг хүүхдүүдтэй буруу дадлыг буруу зөндөөлөх зэмлдэг гин сөрөг зүйлийг бий болгочих гээд ирээдүйд нь итгэлгүй болгож идэг, түрэмгий болгож идэг, гэмтэлтэй болгож идэг, итгэлгүй болгож идэг, урамгүй болгож идэг. Тийм зэмлэлийг хэдүүлээ хийхгүй байх нэ. За ер нь сөрөг зэмлэл нь юу авчирдаг юм бэ? Тэ шийтгэл нь. Бид нар заримдаа юу гэхээр ингүүл ингэ шүү гэдэг зэмлэлүүдийг хийж байдаг. Загинчдаг. Заримдаа цохоод авчдаг. Энэ нь юу гэхээр хүүхдийг бие түрэмгийлээд байгаа юм чинь хүүхд маань юу сурах вэ гэхээр түрэмгий байдлыг сурчдаг. Хандлагыг сурчдаг. Хин нэг найзтайгаа жижигхэн асуудал дээрээс болоод таардаггүй харилцааны асуудалтай нэг бий болгож байгаа гэдэг. Багтгүй бид нар зэвдэг гэхээр буруу зүйл хийсэн үдэн цохоод авдаг. Цогтөг, зоддог. Нөгөө заримдаа юу гэдэг лээ алганы амт үзүүлдэг. Энэ нь хүүхдээ юу гэхээр буруу зүйл рүү хөтлөөд идэг. Хүүхд таны хийж байгаа үг үйлдэлийг дагна гэдэг юм шиг. Ирээдүйд хин нэгийг болохгүй бол шууд цохоод авдаг, шууд түрэмгийлдэг, шууд хүч хэргэлдэг. Нэгэн болж хувирна. Аяг угаахад нь дутуу угаасан байна штэ. Энийг энэ хэсгээр нь ингээд угаагаараа гэд хэлдэг юм. Манайхан дээр бас өчтөр нэг юм хэлээгүйсэн. Нөгөө өөрт нь таарсан ажлыг нь хийлгээд тэн дээрээ хүүхдтэй нөгөө итгэл өгнө хийж чадж байгаа гэдэг дээр хэдүүлээ эхлээд хүүхдүүдтэй зааж өгөх шүү. Ер нь бол бид нар заримдаа яадаг вэ гэхээр хүүхдтэй ямар нэгэн зүйлийг яаж хийхийг нь хэлэхгүйгээр шууд юу вэ гэхээр
чи буруу хийцэн байгаа тийм. Аяг угаачгаад юу гэхээр аяг угаахтай эхлээд энийхүү угаалгын одоо бодистой барлооноороо сайхан зайлж угаагаад тий юу гэдэг угаагаад дараа нь энийгээ сайтар зайлаад тэгээд хийнэ ингэнэ за гурил зурхтаа ингэнэ хатуу зурхын тулд ингэн яг жоохон зөвлөгөн зурхын тулд ингэн гэдэг юмнуудыг эхлээд өөрөө та зааж өгөөж үлгэрдэггүй байж юу гэхээр яа чи өстө гурлын хатуу зурсан байгаа тийм. Чи аяа дутуу угаацсан байгаа тийм гэдэг зүйлийг бас хэлчих гээд идэв шүү бид нар тий. Зас мэдээд авахд илүүдэхгүй. Тэгээ би тэднийгээ бас үгээрээ үйлдэлээрээ үлгэрэлдэг ээж аав нар болохоор бас суралцгаад өгчгүй тийш ороод ирцэн явж байгаа гэж бодож байна. За цохиж авч байсан дүүгээ тэглээ инглээ яагаад байгаа юм бэ? Яа тэнийг юм уу? Яг тийм бид нар мэддэггүй байсан. Одоо мэдээд эхэлж байгаа учраас юу гэхээр одоо бид нар энэ үйлдэлийг хийхгүй гэсэн үг. Хүүхд рүүгээ ашиглахгүй гэсэн үг тийм. Түрэмгийлэхгүй гэсэн үг. Муухай үгүүдийг хэлэхгүй гэсэн үг. За энэ байдал нь өөрөө юу гэхээр шийтгэл өгч зэмлэх нь хүүхдүүд бидний хооронд нөгөө үл ойлголцлуудыг бий болгож идэг. Хүүхдүүд маань эргээд өнөөдөр ярихгүй болчдөг, ээжтэй аавтай нийлдэлтэй болтгоо зүйл маань юу гэхээр бид нар зэмлснээс, буруу зэмлснээс, шийтгэл өгч зэмлснээс болчдөг. Чи энийг тэгж хийгээгүй учраас би өнөөдөр чамайг тэхэхгүй. Авч явахгүй. Чамд би зайрмаг авч өгөхгүй. Юу гэдэг юм те? Шийтгэл өглөөгээд ер нь бол гимших сэтгэлийг яг өдөөдөггүй хүүхдүүдэд маань. А бид нэр энэний оронд тэгвэл өнөөдөр яах ёстой юм бэ гэхээр та үйлдэлийн шалтгааныг тайлбарлаж өгнө. Таг үйлдэлийнх нь таатай бус үйлдэлийнх нь тий. Яагаад ингэхээр болохгүй юм бэ? Энэ нь буруу байгаа юм бэ? Ингэчвэл яадгийн? Яагаад чи буруу хийцэн гэдэг буруу болохоор яадгийн гэдэг шалтгааныг нийтүүлээ тайлбарлаж өгнө гэсэн. Энд чинь болоогүй байж штэ гэд зохиод авахгүй гэсэн. Дутуу байгаад байна. Ингэвэл болдог байхгүй юу? Ингээд дутуу хийчихээр ингэдэг байхгүй юу? Гэдэг зүйлийг ярьж өгнө гэсэн. Шууд болохгүй биш ээ гэдэг үгийг хэрэглэхгүй ээ. Дайлж насныг хүүхд дээр гэж. Бид нар бага насны хүүхдүүдтэй юу гэхээр болохгүй. Яагаад болохгүй юм? Мэдхгүй. Маш ихээр хэрэгэлдэг тийм. Учир шалтгааныг нь тайлбарлана. Энэ болохгүй. Гэхдээ яагаад болохгүй гэвэл ийм учраас болохгүй. За магтаал дээр ахаад юу гэхээр яг тэр үйл явдалтай үр дүн дээр бус хичээл зүтгэл үйл явцад нь анхаарлаа хандуулна. Зэмлэхтэй. Үр дүн бус хичээл зүтгэл үйл явдал дээр. За зэмлэхтэй юу гэхээр бид нар эцэг эхчүүд маань өөрсдийнхээ яг мэдэрч байгаа тэр мэдрэмжээ хүүхдтэй хэлнэ. Энэ нь надаа ээжт нь таагүй мэдрэмж байгаа тийм. Ингэсэн болохоор миний уур хүрээд байна. Магадгүй за одоо жишээ ярих тийм жишээ ярихлаар илүү бидэрт тодорхой байгаад эхлэх бах тийм. За заримдаа нөгөө хүүхд маань ингэж бодно гэд бид нар хүүхд маань ингэж хийнэ гэд
бодцдаг. Жишээлбэл одоо юу гэдгийг гараад ороод ирэхдээ заримдаа миний хүү гэрээ цэвэрлээрээ гэдэг үгийг хэлцдэг. Гэрээл цэвэрлэх үгийг хэлцдэг. Дүүгээ хооллож байгаач гэдэг юм. Юугаар хооллох юм? Юу өгөх юм? Яаж цэвэрлэх юм? Шалаа угаацсан байвал та гэрээ цэвэрлж гин гэж ойлгох юм уу? Тоосоос оруулсан байвал гэрээ цэвэрлж гин гэж ойлгох юм уу? Ер нь бүх зүйлийг хийцэн байх хэрэгтэй юм уу гэдгээ тодорхой байдаггүй заримдаа. Энэ тохиолдолд яадаг вэ гэхээр орж ирээд нөгөө миний яг ийм байх ёстой гэж зүйл тархиндаа бодчихсон хүүхдтэй хэлээгүй зүйл маань байхгүй болохоор бид нар юу гэхээр уул нь бол тоосоос оруулаад шалаа угаацсан байна. Гэхдээ аяга угаахгүй. Энэ тохиолдолд юу гэхээр би чамаа гэрээ цэвэрлэсэн бидтэй гэдэг зүйлийг яадаг вэ гэхээр ээж аавд минь хийдэг тийм. Тэгээ уурлаж эхэлдэг. Бухимдаж эхэлдэг. Тэгвэл та юу вэ гэхээр яг ямар байвал ээж нь баярлах гээд байгаа. Ээж нь гэрээ цэвэрлжлаа гэж үзэх гээд байгаа. Таатай байх гээд байгаа гэдэг зүйлийг хүүхдүүдтэй тодорхой хэлнэ гэсэн. Энийг хийсэн байвал ээж нь баярлах гээд шүү. Надад таатай байгаад байна гэдэг зүйлийг тодорхой ярих гэсэн. Нөгөө гордлого хүлээлт гэдэг юм. Бид нар дотроо л бодоод байхаас заримдаа юу гэхээр дотроо гордчиход нөгөө хүлээлттэйгээ зөрөөд ирэхлээр бачимдаад бухимдаад ер нь аль ч үйл явдалтай. Хин нэгэнтэй харилцахдаа. Тэгэхээр энийг хүүхдүүд дээрээ эргээд гарахгүй гэсэн. Иннээс үүдэлтэйгээр юу болдог вэ гэхээр маш их зэмлэлүүд бий болдог. Хүүхдүүдийн минь зүрх сэтгэлд юу гэхээр шархнууд бий болчихгүй. Чи өстө нэрэж чаддаггүй, энийг чаддаггүй хүүгийн амт юм биш үү? Навшин амт юм биш үү? Арчаагүй. Нөгөө л муухай үгээр хэлчих гээд байдаг. Тэгэхгүй бол нөгөө аашуу чигч чах шиг тийм. За магадгүй бид нарт гардаг айгу нийтлэг жишээ юу гэхээр ханан дээр нөгөө дөнгөж хэл юм бичиж сурж байгаа хөлд орж байгаа хүүхд маань сайхан балмастер аваад ханан дээрээ биччихнэ. За энэ тохиолдолд хэдүүлээ яг яадаг вэ? Би бол юу гэхээр хан дээр бичдэг үү штэ тий. Ууралж чиста үнэхээр муу хүүхд юм а гэдэг үгийг бараг хэлжсэн байна. Хүүхдүүд айгүй хүчтэй штэ тий. За энэ үед юу гэж хэлэх вэ гэхээр ханаас өөр юун дээр зурж болохыг нь хамтдаа бодож үзэх үү хоёлаа. Чи зааван дээр ханан дээр зурх хэрэгтэй байна уу? Энд чинь миний хүү эргээд юу гэхээр харахад муу харагдаж байгаа зү чи ямар харагдаж байна? Ханан гоё харагдаж байна. Хүүхдүүд гоё харагддаг баг тий. Цаасан дээр зурвал юу гэхээр миний үүд илүү таатай штэ итгэж. Цаасан дээр юу н ханан дээр зурвал арилгахад хэцүү байхгүй юу? Энд чи арилдгүй миний хүү. Хойлоо цаасан дээр зураад үзвэл ямар вэ? Гэх мэтчлэг хэрэгжилж байна. Бид нэр ойролдог тий. Би бол хүүхдээ зааж исэн зохиолдол байгаа нөгөө айлын ханан дээр очиод манай охин жоохон бахта. Тэнгөө айл тутсан чи айлын ханан дээр айгүй хөц сурцсан. Тэгээ би айлын хан угаагаад тэгээ угаасан чи нөгөө юм жоохон хэвэн болж өгөхгүй. Тэгээ нэлээд бухимдчихсэн тохиолдол байдаг. Би яг хөтэ нэгэнд сурцсан шүү дээ. Буцааж болохгүй үйл явдлыг.
дараа удаа ахиад тийм буруу зүйл хийхгүй байх. Тэр зүйл нь ямар хор уршигтай вэ гэдгийг хүүхдэд ялна гэсэн. Ямар муу үр дагавартай вэ гэдэг талаас нь л ярьж байгаа гэсэн. Үр дүнгийнхэн талаар гэсэн. Яг одоо байгаа болсон юмд нь бухимдахгүй гэсэн. За гэрээ эмх замбраагүй болгосон үед ээжүүд маань уралдгаа, бухимддгаа, зэмлэдгээ. За энэ үед яаж зэмлдэг вэ гэхээр за би хүнд нь фокуслж байгаа үед бол залхуурч суугаад байхаар гэрээ цэвэрлээч ээ. Яг хүүхд рүүгээ хашгирдаг. Ээжүүд маань хашгирдаг байсан. Харин юу вэ гэхээр зөв илүү үйл явцад нь фокуслснаар яаж зэмлэх вэ гэхээр ээж нь ийм байна гэж юусоо бодсонгүй. Хамтдаа гис хувцас явахад гэрээ жоохон цэвэрлэчихөө. Олон чи чаддаг да. Би чамайг чадна гэдэгт итгэж байгаа. Гэдэг зүйлээр бүтээ зэмлэх нь тийм. Бид нэр илүү ойрлцох гээд байдаг. За илүү юу дараа нь юу гэж хэлж болох вэ гэхээр гэрээ хурдан цэвэрлсэн болвол хоолоо хийгээд амраад хамтдаа кино үзэх байлаа. Илүү цаг гарах байсан. Шүү дээ. Ямар тач хоёлаа гэрээ цэвэрлэе. Тэгээ гэрээ цэвэрлээг болохоор хоёлаа хамтдаа гэрээ цэвэрлээд дараа нь тийм битэрт яг кино үзэх цаг гарахгүй юм шиг байна. Гэдэг талаас нь ярих юм бол юу вэ гэхээр хүүхэд минь нэрээ би нөгөө боломжуудаа алдаад байгаа юм шүү дээ. Залхуурч сууснасаа болоод хийхгүй байснасаа болоод гэдэг сэтлийг зэмлэлээс сайн сэтэл рүү духуулдаг бахны хүүхдээ. За ийм үе байдгүй. Дэлгүүрт хөлөөд ишлээс очдог тийм. Жижигхэн хүүхдүүд бол аюухан гэдэг тийм. Яг зөв. За дэлгүүрт хөлөөд ичлээс очтгаа. Энийг авнаа гэж орлоо төмчтгаа. За тэгээд энэ үед юу гэж хэлэх вэ гэхээр бид нэр хүнд нь фокуслсан үед бол ахгүй гэж хэлсэн биз дээ. Яагаад миний хэлсэн үгийг сонсохгүй байгаа юм бэ? Тэгээд лээ. Нөгөө хүүхд рүүгээ юу гэхээр хүний хэлснийг сонсдоггүй чисто муу хүүхд хэлж байгаа байлаа. Харин юу вэ гэхээр хоёлаа за гэлс ээж нь энэ ногоогоо аваад ээжтэй туслаад өгөөрэй. Галс энийг ийшээ хийгээдхий гэж өөр зүйл рүү хандуулж эхлэх юм. Ээжтэй туслаад өгөөч. Тэ? Эсвэл одоо юу гэдгийг чагсаалтанд байгаа юмнуудаа авчгаад хамтдаа хурдан гэртээ хариул ээж нь баяртай байна шүү гэдэг ч юм уу тэ. За ийм тохиолдлууд бол бид нарт аюух гардаг. За тэгээд миний нэг ингээд яг хэрэглээд хүүхдүүдтэй айгуу дадал болгож байгаа одоо дэлгүүрт авахч хүүхдээ ингээд нөгөө гоё өнгөтэй юм болгоныг хараад энд нэг юм авч үзэл тэнд нэг юм авч үзэл манай хүү болгоно шүүд ингээд задалдаг байсан. Шүүд аваад одоо попкорн чипсийг аваад ингээд задлаад тэгээ задлсан юм чи яах юм аах штэ тий тэгдэг байсан. Тэгээд энэ дээр миний нөгөө авсан нэг арга юу вэ гэхээр ийм чагсаалт гаргацдаг яг. За өнөөдөр хүнсээ цуглуулахаар явлаа. Тэ? Хүүхдүүдтэйгээ заримдаа ингээд илүү сонирхолтой болох үүднээс ч юм уу хүүхд ч гэсэн бас нэг юм үзчихээ харчиж гэдэг юм энүүдээс дэлгүүр хамт аваа цэлгэлэнгаа гарлангаа ч юм уу явахгүй тэ. Тэгээд тэр үедээ юу гэхээр чагсаалт гаргацдаг. За юу авъя гэж бодож байна. Гэрт юу дут байна? За хараараа хөргөч нь чиний иддэг юу дут байна?
юу хэрэгтэй вэ гээл гурлаа дөрүлээ гэж чагсаалт гаргацдаг. За тэрнийхээ дараа юу вэ гэхээр ээж нь мэдээж хэрэгтэй юмдаа нэмэл бүх юмдаа чагсаалт гаргана. За дэлгүүрт ороод нэг зүйл сонгоно шүү. Өөрсөндөө авна шүү. Тэрний тийм байж болно. Тэгээ өөрийнхөө дуртай зүйлийг шоколад байж болно. Нөгөө попкорн ч байж болно шүү гэдэг зүйлийг хэлждэг. Тэгээ хүүхдүүд нэг гэдэг үгэн дээр фокуслаад окей. Ороод яг тэрийгэ сонгоод нөгөө листээ хараад за алийг авсан бэ аваагүй байна гэдэг зүйлийг одоо нөгөө 4 настай хүүтэй хариулцдаг гэсэн үг. Асуудаг гэсэн үг. За одоо уншиж өгөөд за энийг аваагүй байх шүү. Одоо хаашаа явах вэ? За явъя. Хамтдаа яг ингээд хүсээ цуглуулдаг. Тэр үед хүүхдүүд нэг юм яг нөгөө өөрийнхөө хүссэн юм авцсан шүү. Тэгээ өөр юмдаа нэг юм анхаарал төвлөрүүлж аавна гэж гоншгонож, гонгонож унахгүй. Магадгүй дараагийн сонголт гараад ирж магадгүй хүүхд ингээд попкорн барьцсан задлаагүй ингээд явж исэн чинь чипс харагдаад ч юм уу лундаа харагдаад гой санагдах юм бол тэгвэл энийгээ тавих нь штэ гэд нөгөөдхийн тавиулаад нөгөөдхийн авна. А тэр үед хүүхд сонголт хийдэг. Энийг нь авах уу, энийг нь авах уу гэдэг сонголт хийн. А тэрэн дээр нь окей, чиний сонголт. Тийм юм үлдээчихдээ. Тэгээ чи нэг л зүйл авш. Тэгээ манай хүү айгуу хүрхэн оронготой сүү авдаг. Сүү тарганд айгуу дуртай. Тэгээд сүү авна. Тэгээ гот анаа тэгдэг. Эхлээл бол сүү ерөнхийдөө л дандаа авдаг. Тэгээд анаа наача уулна бол ээжийн хүнсний лист дотор бичигдсэн байгаа ш. Тэгээ гот зарим үедээ нөгөө арай баг байх үедээ яадаг байсан гэхээр нөгөө сүүгээ барьж явсаа тэр нөөр юу ч авахгүй. Тэгээд сүүл рүүгээ одоо яадаг вэ гэхээр сүү ээж байнга авдаг юм чин гээд өөрийн бас нэг юм сонгодог болсон. Анаа тэрэн дээр бас айгүй зөвлөөд тэгээ сонгодог болсон. Ингийн хүүхдүүдтэйгээ юу гэхээр тийчилж унахгүйгээр дэлгүүр дотор уйлаа майлаа болохгүйгээр зодтолдохгүйгээр хэрэлдэхгүйгээр хүнсээ цуглуулдаг. За нэг иймэрхүү тийм. Тэгэхээр бид нар энэ асуудлыг тэгж шийдэж болох нэ хүүхдүүдтэй тэгж хэлж болох нь тийм. За өөр зүйлүүд тойл нэг юмыг аавна гэж амласан шүү дээ тийм. Гэдэг зүйлийг хүүхдтэй хэлнэ гэсэн үг. За шалгалтын дүн сайн байх үед бид нар яаж магтчихсан бэлээ? Одоо муу байгаа үед хүүхдтэй яаж одоо хүүхдтэй хэлэх вэ? Өөрөөр хэлбэл яаж зэмлэх вэ гэж байгаа юм тий. За хүүхдүүд маань одоо бид нар ер нь бол юу гэж хэлдэг вэ гэхээр өө яагаад муу хагцсан юм бэ? Чи өстө муу хүүхд юм аа. Тий? Шалгалтаа сайн өгч чаддаггүй. Тэгээ танаа ангийн тэр чинь хэд авсан? Энд чинь таагүй харилцаа шүү хүмүүсээ. Тий? Нөгөөгийн нэгэнтэй харьцуулаа явчлаа тий. Нөгөө юу гэдэг болроо хэд авсан? Юу чи тэрнээс тийм аваад тахтай яа гэдэг харилцаа юмдыг хийдэг. Хийх гэдэг. А энийг хийхгүй шүү. Харин юу вэ гэхээр хүүхд авцсан. Тэр хүүхдийн чинь өөрийнх нь хичээл зүтгэл харагдчихжээ шүү. Хийсэн тэр мэдлэг чадвар л харагдчихжээ шүү. Яг үнэндээ бол магадгүй юу гэдгийг тэр үе дээр хүүхд чинь анхаарлаа төвлөрүүлж чадаагүйгаас болоод өөр зүйл сатаарсан болоод сэтгэл санаа нь асуудалтай байсан болоод авсан байж магадгүй гэдэг дөө та бас нэг бодоод үзээрэй. За энэ тохиолдолд хоёлаа юу гэж хэлэх вэ гэхээр хийж чадаагүй хэсгийг аль хэсэг нь нэмний хүү хийж чадаагүй болоо. Нөгөө шалтгааныг нь хайж эхэлж байна хоёлаа тийм. Яагаад хоёлаа тэн дээр таагүй дүн авчваа. Тэр шалтгаанаа хоёлоо олъё. Эсвэл миний хүү анхаарлаа төвлөрүүлж чадаагүй юм уу? Нойр нь хүрсэн юм уу? Одоо юу хийдгийг те? Нэг юм шалтгаануудыг нь болно гэсэн. Мэдхгүй байсан юм уу? За тэгвэл хоёлаа одоо чиний таагүй
болоо чиний муу хийсэн хийж чадаагүй гэсгүүдийг хараад дараагийн удаа дахиад одоо хийж чаддаг болохын тулд хичээгээд давтчихгүй илүү хичээе гэдэг зүйлийг хүүхдэд хэлэх юм. Шууд муу байсан гэдэг зүйлийг хэлэхгүй. Хүүхд янз бүрийн шалтгаанаас муу авсан байж болно байхгүй юу? За эсвэл хоёлаа юу гэхээр яг тэр оноо авч чадаагүй нь авсан оноо аавна гэж бодсон оноогоо авч чадаагүй нь бас харамсалтай л байна. Гэхдээ юу гэхээр дараагийн удаа хоёлаа асуултаа сайн хариулж чаддаг. Ахээ жоохон хичээчихвэл чи авч чадна гэж ээж нь итгэж байна. Гэтэх зүйлийг өгнө. Энэ маань хүүхд юу вэ гэхээр дүн дээр биш. Би хичээл зүтгэл дээр анхаарах юм биш үү? Би улам анхаарлаа төвлөрүүлэх юм биш үү? Би чаддаг болох юм биш үү? гэдэг мэдрэмжүүдийг хүүхдэд өгчдөг гэсэн. За даалгавраа хийхгүй байх үед нь. За бидний нийтлэг хэлдэг үг юу гэхээр чи наад өөр юмд анхаарлаа хандуулахаа болоо. Утсаа болоо. Тоглоом тоглохоо болоо. Хурдан даалгавраа хийгээч. Энэ үгийг амар олоудаа хэлдэг тий. Тэгтусмал хүүхд хийхгүй байгаа гэдэг. Тийм үү яж аав та. Тэгвэл одоо хоёлаа өөрөөр хэлээд үзье. Миний охин чинь, миний хүү чинь өчтөр хоол хийхээс өмнө даалгавраа хийгээд дуусчихсан та. Тэр үед үнэхээр чи ямар нэгэн өөр зүйлд анхаарлаа хандуулахгүйгээр хичээж хийжсэн шүү. Гэдэг нэг талаасаа зэмлэл боловч айгүй гой зэмлэл байгаа тий. Энэ тохиолдолд юу гэхээр нэр тийштэй цаг хугацааны мэдрэмжтэй болж эхэлж байна хүүхд. Нөгөө талаасаа хичээч яа. Нэрээ би хичээх ёстой байна гэдэг зүйлийг авч ийн тий, сэтлийг авч. За өөр юу гэхээр за ээж нь аав нь тэгээ маргаашийн одоо гэрийн даалгавраа хичээлийнхээ даалгаврыг хийж амжих хэсэгт чинь үнэхээр санаа зовж байна. Чи яагаад гэвэл өөр зүйл рүү анхаарлаа хандуулад байна шүү. Гэдгийг хүүхдэд хэлэх нь. Тэгэхээр хүүхд юу гэхээр өөрийгөө анзаарч эхэлнэ гэсэн. Нэрээ би даалгавраа хийж чадахгүй амжихгүй болох нэ. Анхаарлаа хичээл рүүгээ оруулах. Тоглоомн дээр биш. Гэдэг зүйлийг хүүхдэд мессежийг хүүхдэд бид нэр өгч байгаа. За ингээд анхаарал тавьсанд баярлалаа тий. Хүүхдтэйгээ хэрхэн зөв зэмлэх үг одоо юу гэдгийг арга дээр бид нар гоё суралцаж авлаа. Тэр өгүүдийг ашиглах нь бид нар орлож ашиглахгүй нь муухай үгээр хэлэхгүй нь зөвхөн тэр нэг болж байгаа үйл явдлыг нь болцсон хийцэн муу зүйлийг нь сайн зүйл дээр нь төвлөрөхгүй нь тэрийг хийсэн хичээл зүтгэл үйл явц арга барил үр дүн дээр нь төвлөрөх нэ. За ингээд өнөөдрийн одоо даалгавар юу ах вэ гэхээр та хэд маань гэртээ яг энэ одоо юу гэх юм үг хэллэгийг ашиглаад зөв зэмлэгээд зөв зэмлэдэм бэ нү буруу зэмлэдэг юм бэ нү гэдэг дээрээ өөрсдөө дүгнэлт хийгээд үз. Тэгэд хэрвээ та буруу зэмлэдэг, буруу магтдаг байгаад байгаа бол илүү одоо энэ яг ингээ хүний нөгөө
одоо юу гэдэг яг тогттлоо. Би чи өмнө нь тийм юм ийжсэн аваас амсааг үзег байхгүй юу? Намайг буруу зэмлдэг байсан. Загнадаг байсан. Хүчрхийлдэг байсан. Ээж аав минь мэдэхгүй шүү дээ. Уул бол хамгийн сайнараа намайг сайн хүн болгох гэж байгаа. Тэрийг амсаад бид нар мэдрээд ирсэн өнөөдөр ухраас юу гэхээр би тэрийг гаргах гад идэг. Яг тэр чигээр нь гаргах гад. Энэ нь юу гэхээр бидний бурууч биш, ээж аавын бурууч биш. А бид нар мэддэггүй яаж зөв зэмлэх юм бэ? Яаж зөв магтах юм бэ? Тэр нь ямар хор уршигтай юм бэ? Ямар үр дүнтэй юм бэ гэдгийг мэддэггүй л байсан байна. Гэтэл одоо бид нарт мэдэх боломж гараад ирлээ шүү дээ. Миний хүүхэд би яриад байгаа тийм 30 нас 40 нас хүрчээд өөрийгөө хайж итгэлтэй болох гэж өөрийнхөө үзэл бодолд үнэнч болох гэж хүсэл мөрөөдлөө олох гэж явах биш 18 нас хүрэхэд нь би зөв зэмлдэг зөв урам өгдөг байх юм бол хүүхэд маань өөрөө шийдвэрээ гаргадаг тэр итгэлтэй нэгэн болох гэдэг шүү дээ. Шууд нисгээд байна шүү дээ. Тийм болгохын тулд бид нар одооноос энэ хиллэгнүүдийг яах вэ гэхээр анзаарч эхэлнэ. Бага би заримдаа ойрлно. Окей. Тэгжээ шүү нэрээ ингэчлээ шүү гэдгээ мэдрээд дараагийн удаа юу гэхээр би засна. Дараагийн удаа зэмлэнэ, буруу зэмлснээ засна. Энэ зүйлүүдийг өөртөө хоногшуулна. Би одоо 35 6 жил болтлоо энийг хэрэгэлсэн шүү дээ хүүхдтэй. Сүүлийн 10 жил хэрэгэлсэн шүү. Одоо өөрчлөе. Боломжтой юу гэвэл боломжтой. Тэгээ 10 жил дадал болсон зүйлийг хэрэглэх нь одоо өөрчлөх нь хэцүү юу гэвэл хэцүү. Харин юу гэхээр бид хүүхдүүдийн ирээдүйн төлөө хичээх хэрэгтэй буюу хийж үзэх энэ арга барилд суралцах хэрэгтэй. За ингээд өнөөдрийн хичээлийг дуусгая тий. Яг зөв гинэ. Яг өөр шиг л хизээ хаана өөрийгөө олох гээд явж байх биш. Эртгэн зөв болгоод авчих бол ёстой том өөрчлөлт гарна гэж бодохоор сайхан байна. Яг зөв тий. Бидний зорилго бол одоо яг тийм байгаа шүү гэж үү. Одоо бид нар яг үнэндээ өөрийгөө олох гал хүсэл мөрөөдлөө хайгаад явж байгаа. Гэхдээ одоо хайгаад явж байгаа нь бас хайж чадахгүй хүмүүс юу гэхээр энийг ойлгоогүй хүмүүс насан туршдаа би өөрийнхөө л хүмүүжүүлчи миний аав ээж ингээл ирсэн гэдэг бодолтой хүмүүс маш олон. Ямар ч ийсэн би нэрээ хүүхдээ хэдүүлээ анхаарах юм бэ? Би буруу харилцаад байгаа юм шүү гэдэг зүйлийг өөртөө дүгнэлт хийгээд ороод ирсэн танартаа маш их баярлалаа. Баярлалдаг шүү. За ингээд өнөөдрийнхээ хичээлийг дуусгая тий. За манайхан өөрөө үстэн дээр гоё дүгнэлт хийгээд үзээрэй гэж хэлмээр байна. За тэгээ хичээлдээ идэвхтэй байгаараа. За яг ойлгосон зүйлүүдээ гоё комментэн дээр хуваалцаад яваарэ манайхаа хичээлийнхээ комментэн дээр.